Програмын төргийн үзэгчтэй цагийн үрд мэдээллийн хөтөлбөр өнөөдрийн сэдвээр улс төрийн доктортай байдал эдийн засгийн хөгжлийг тэтгэн бид нар энэ сэдвээр гүйцэтгэх захирлуудын клубын ерөнхийлөгч Ган Ихтэй ярилцсаж байна. Танд Програмын төргийн. Тэгэхээр өнөөдөр бизнесийн нэлээд олон одоо компаниуд төлөөллөлүүдийн хамтран гаргасан мэдээлэл өдөр тутмын сонио за тэгэл мэдээллийн сайтууд дээр гарсан мэлээ л дээ. Бид нар засгийн газрыг огцруулахыг дэмжихгүй байна гэдэг. Ер нь бол иймэрхүү мэдэгдлүүд бол өмнө гарч ил байдаг байсан. Гэхдээ энэ удаагийн мэдэгдлийн онцлог нь маш олон бизнесийнхээ хамтарч гаргасан байна. Бизнесийн холбоот төрийн бас байгууллагууд нэгдэж энэ удаад ер нь популист улс төрчдийн гаргаад байгаа сонгуулийг ухтсан энэ явцсан богино хугацааны улс төрөө зогсооцгоо улс орон илгээрээ хөвтэд байна. Гадны хөрөнгө оруулалтыг дөнгөж дангаж татаж оруулж ирж том төслүүдэд хөдлөх гэж хамтдаа зүтгэж байхад өнөөдөр явуулах гээд байгаа улс орныхоо алсын ирээдүйн хойчин сайн сайхны төлөө явуулах гэж байгаа төслийг нь тэгээдэж унгах зорилгоор ерөнхий сайдыг сонгуулийн өмнө одоо 3-4 сарын өмнө унгаадаг нь бол Монгол улсад одоо гадаад орчинд үүсэх нөхцөл байдал эдийн засаг бизнесийг явуулахгүй ард иргэдийг одоо амжиргааг нь дээшлүүлэхгүй ажлын байрыг бий болгохгүй хөрөнгө оруулалтыг оруулахгүй бидний дөнгөж дангаж одоо сэргийж байгаа итгэлийг бүр мөсөн унгаа гэсэн тийм явааргүй оролдлогыг таслан зогсооцгоё. Энэ бол бид бүхний бас их орон, бид бүхний үр хөвгөд өсөж өндөж байгаа орон, улс орон байна. А бидний ирээдүйд бас хамааралтай асуудал учраас энэ удаад бол бид нар энэ улс төржилтийг хит улс төрж байгаа байдлыг бол хамтдаа зогсооё гэдэг яриаг бид гаргасан байна. Дөнгөж эдийн засаг сэргэж байгаа гэдгийг бол би оюутлахын хоёр дахь шатны тал дуурхаан санхүүжилтийн 4.4 тэрбум долларын гэрээн дээр хөрөнгө гарын үсэг зурсан гэд би энийг бас их та нар гол өнцгөө олгож харсан болов гэж бодож байна. За тэгвэл оюутлагын яг энэ гэрээн дээр гарын үсэг зурсны дараа л улс төржүүлэх хэлсэн шүү дээ. Баялгаа худалдлаа. Монгол улс маш их хэмжээний үр зээл авлаа л гэдээс. Монгол улс бол өөрөө дэлхийн эдийн засгийн өчөөхөн жижиг гэн хэсэг. А тэр утгаараа бол бид дэлхийн нийтийн чиг хандлагыг бол дагаж ажиллана. Манай экспортыг 100% одоо урд төрш маань авч байна. Бид урд төршөөсөө импортлогынхаа бүтээгдэхүүний 50% авч байгаа. Нөгөө 50% нь болохоор Оросоос одоо нефт, бензинээр авдаг. Тэгэхэд бол өнөөдөр бидний өмссөн зүйлсээ идэж хэрглэж байгаа, өнөөдөр одоо амьдарч байгаа байр сав хэрглэж байгаа техник технологиоч харсан бид нар ингээд нөгөө дандаа олон улсын зах зээлээс бүх хэрэгцээг хангадаг нь бол тодорхой байдаг. Технологиг оруулж ирэх зайлшгүй шаардлага байна. Хөрөнгө оруулалттай хувьд бол Монгол улс өөрөө ядуу улс. Гадны хөрөнгө оруулалтгүйгээр цаашаа улс орноо хөгжүүлж олон улсын түвшинд олон улсын стандартын хэмжээний тийм нийгмийг цогцлох бол боломж байхгүй. Тэгэхээр өнөөдөр оюут толгоо бол өөрөө гадны хөрөнгө оруулалтын Монголд хамгийн том одоо жишээ болоод зогсохгүй. Энэ дэлхийн нийтийн анхаарлыг татсан том хэмжээний бүтээн байгуулалтыг хийж байгаа. 4.4 тэрбум долларын одоо зээлийг авснаар бол дулдуудад хүмүүсийн мэдлэггүй байдлаар одоо мэдээлгүй байгаа төрн далиндуулаад улс төр хийж байгаа нь бол хэтэрхий явц юм. Би зөвхөн нэг жишээ энэ Facebook дээр бичсэн л дээ. Шангрилагийн зарчдуудлыг Carry Group бариад зээл авцсан байна. Тэд нар зээлээ төлж чадахгүй бол тэр нь монголчуудын нуруунд дээр үр зээл болж буухгүй тэр компани өөрөө дампуураад магадгүй тэр зарчдуудлыг нь барьцаагаар авсан байгаа үн хурж ирээд ажиллах шаардлага гарна. Гэтэ тэр зарчдуудлыг нэгэн тэнцээ барьцсан юм чинь өргөөд зөөгөөд аваад гарна гэдэг ойлголт бол багхгүй. Хин нэг нь одоо тодорхой үнээр аваад ажиллаулаад явна. Ийм хэмжээний бүтээн байгуулалтыг эннээс гоё одоо Шангрила гэдэг бол өөрөө Деважин гэдэг монголчуудын хувьд ирээдүг нь баталгаа болсон юм том төслийг дэлхийн нийтийн анхааралтай байгаа том төслийг гоёд эхлүүлж байна. Тэрэн дээр тэр хүмүүс үйлдвэрийг барихын тулд тэр том километр 500 метр 100 км юм урттай туннелийг барихын тулд маш их хэмжээний зээлийг авч байгаа. Монголчууд бол дангаараа чадахгүй. Бид нар 100 метр ундны усны одоо худаг ухахад хэдэн төгрөг байдаг вүлээ? 80-аас 100 сая төгрөг гарна шүү дээ. Тийм хэмжээний богинохон зүгээр ус дамжуулах тийм сууг ухахад тийм зардал гарч байгаад өнөөдөр бүхэл бүтэн том тоногт хөрөмж техникийг дээр доош нь тээвэрлээд километр 500 метр доош яваад доор нь 100 км туннель ухна гэдэг бол бидний ойртоо хийж чадхааргүй ажил. Тэгэхээр ийм технологи Монголд нэвтрүүлээд бүтээн байгуулалтыг хийж байгаа компаниг бол бид нар хамгаалж өнөөдөр дуугаас нэвтгэж байгаа гэж хэлж байна. Та нар бол улс төр ямар байх нь эдийн засгаар шууд тусдаг шүү дээ. За өөрөө бол одоо яг бизнесмен хөө ямар нэгэн хөрөнгө оруулалтын асуудал яриад энэ ч нэ за ингээл тохирол
гадны хөрөнгө оруулагчид нартайгаа тохирол. Тэгсэн чинь нөгөө засгийн газар нөхцөрчд юм айлс ул ус төрн бүчгэнчд. Та нарт мэдээж эвгүй л яддаг багчаа. Маш энгийн жишээд наадах чинь бол гэхдээ ер нь бол засаг тогтвортой байж, засаг тогтвортой байхасаа гадна бодлого өөрөө тогтвортой байдаг. Тухайн улсынх нь тоглодог дүрм хууль эрх зүйн орчин тодорхой байгаа нөхцөлд бол гадныхан байтхаа дотоодод бизнес хийж байгаа хүмүүс нь өөрсдөө арай тайван байдлаар мөнгөө төлөвлөөд за энэ салбарыг ингэж хөгжүүлэх гэж байгаа юм байна. Би дараагийн 5 жилд ийм одоо хөрөнгө оруулалтыг ийм тоног төхөөрөмж технологи хэрэгжүүлж төлөвлөлт хийх боломжийг олгох. Төлөвлөлт хийх боломжийг л олгохгүй бол өнөөдөр нэг засаг нэг жил бол цолигдоод нэг өөр юм одоо ажиллаж болчлоо гэж л одоо уурхагаа хөгжүүлээ. Одоо банкаа хөгжүүлээгээд ахлаар чинь бид нар нөгөө онж нөгөө явж байгаа байг бол буутахад хэцүү болчиход байгаа. Энэ зах зээлийн нийгмийг бол бид нарт эргэлт буцалтгүйгээр сонгогдсон байгаа. Өнөөдөр манай популистуудын яриад байгаа шиг коммунист төлөрсөн төлөлгөөт эдийн засгарху үнийг нь дээрэс нь тогтоодог хөдөлсөн ч вэ хөдлөөгүй ч вэ тэгшгэн орлого хуваарилдаг. Тэр нийгмийг бид нар солигээд хувьсгал хийгээд 25 жилийн өмнө ардаа орхицсан байж байгаа. Тэгэхээр ийм нэг хий хоосон мөрөөдөлд бити автаач. Бид нар бол эргэлт буцалтгүйгээр дэлхийн одоо хамгийн том туршилтанд бол ороод амжилтанд хүрээгүй Куб, Хойд Солонгос бусад одоо энэ социалист лагерт байсан улсууд явцсан тэр биеэрээ насанд одоо 3 үе амьдралаараа ингээд туршилт хийгээд ингээд болохгүй болцсон юм руу бити бидний гэргэн татаж оруулаач гэж одоо Уянга Гамбатаруудаас хуумаар байгаа. За баярлалаа танд. Цагийн үрд мэдээллийн хөтөлбөр өнөөдрийн сэдвэрээ улс төрийн доктортой эдлийн эдийн засгийн хөгжлийг тэтгэн энэ сэдвэр зоолны дунд хасын гэж нэрлэгддэг ган ихтэй ярилцлаа. Танд баярлалаа.